хүн амын эрүүл мэндийн нөхцөл байдал ямар байгаад жил бүр нэгдсэн судалгаа гаргадаг. За энэ судалгаагаар эртэчүүдийн эрүүл мэндийн асуудал анхаардагдж байна. Тодорхойлбол эмнэлэгт үзүүлж байгаа нийт иргэдийн дөнгөж 30% хувь нь эрэгтэй, үлдсэн 70% нь эмэгтэйчүүд байдаг гэсэн судалгаа байна. Монгол хүний дундаж наслалт 69.57 гэж гарсан бол эрэгтэйчүүдийн нас баралт эмэгтэйчүүдийнхээс 1.5 дахин их байгааг сануллаа. Эрэгтэйчүүд нь эмэгтэйчүүдээсээ бол 8 пунктээр бол бага наслалттай байгаа. Тэгээд зарим одоо насралт одоо осол гэмтэл гадны шалтгаанд насралт нь бол эмэгтэйчүүдээс эрэгтэйчүүд нь 4.1 дахин илүү одоо эрэгтэй хүн насварч байна гэдэг тоонууд гарч байгаа. Тэгэхээр эндээс бол эрэгтэйчүүдийн өвчлөл тэр дундаа бол эмнэлэгт үзүүлж байгаа статистик тоог харахад бол эмэгтэйчүүд нь эрэгтэйчүүдээсээ 1.5 дахин илүү эмнэлэг хамлалтаар үзүүлдэг. А насралтын хувьд бол бас эрэгтэйчүүд нь эмэгтэйчүүдээсээ 1.5 дахин өндөр байна. Тэгэхээр эмнэлэгт одоо хандаж урьдчилан сэргийл хүчлэг хийлгэж өөртөө илүү их анхаарал тавих нь бол илүү одоо тустай юм а гэдэг нь бол эндээс харагдаж байгаа. Магдгүй эмэгтэйчүүд маань илүү их одоо эрэгтэйчүүдээсээ илүү бас тэр тал нь энэ сайн байгаа нь бас энэ өвчлөл насралтанд нөлөөлж гэнэ үү гэсэн юм тоо гарч байна. Нэмж мэдээлэхэд өнгөрсөн онд төрөлт 65,900-аар нэмэгджээ. Эхийн эндэгдэл өмнөх жилүүдэд өсөх хандлагатай байсан бол өнгөрсөн онд 100,000 төрөлт тутамд 30.6 болж буурсан байна. Мөн нялхсан эндэгдэл 1,000 амьд төрөлт тутамд 15.3%-аар буурсан таатай мэдээ байгаамаа. Тав хүртэл насны хүүхдийн эндэгдэл бас буурсан 18.4 болсон байгаа. Энэ нь бол бас мянганы хөгжлийн зорилтондоо хүрсэн үзүүлэлтүүд байгаа. Хүн амын дундах нас баралтын шалтгааныг сүүлийн 5 жилийн байдлаар судлахад хорт хавдар, зүрх судас, дотор эрхтний өвчлөл мөн дээр нь бэлгийн замын халдвар түвшинд зохилж байгааг судалгааны байгууллага сануллаа. Тиймээс хүн бүрийг өвчнөө хүндрүүлж заавал хэвтэрт ортлоо явсныхаа дараа эмнэлэгт хандах биш, урьдчилан сэргийлэх үзлэгдэл тутамд хүн бүхэн хамардаж байхыг зөвлөлөө.